Байцгаана уу? Налуучуудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлт маань үргэлжилсээр ээлжит Эрдмийн баярын эзэн болсон эрхэм хайртай дүү Сүүхэжээдээ хэмээн хаягдаж амжилт хүссэн ах Бэлгээгийнх нь гэр бүлийн чин сэтгэлийн мэндчилгээг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Хамтдаа баярын эзнийг маш гоё гэнтийн бэлгээр баярлуулцгаая. За, манай мэндчилгээ хүргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид шинэхэн дугаараа яг одоо Эрдмийн оргил зохицолбор сургууль дээрээс 12-ын 3 ангийн сурагч Цүхэжээтэйгээ үргэлжлүүлэн хүргэж байна. За, юун түрүүнд дүүдээ энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Өнөөдөр гоё өдөр болж байна. 12 дугаар анги ахлах анги амжилттай төгсөж байгаад нь халуун баяр хүргэе. Сэтгэлээсээ хуваалцаач тэхүү. Маш их гэгэлзсэн, догдолсон өдөр байгаа болов уу? Тийм, айгүй гоё өдөр байна. Тэгээд сая бас юм нэг юм үг хэлж байгаа гараад ирлээ. Тэгээд сэтгэл бол үнэхээр хөдөлсөн. Яг хөө тэгээд амжилт бүтээлээр дүүрэн ахлах анги өндөрлөж байгаа болов гэж бодож чинь. Тэгээд тун удахгүй бас элсэлтийн ерөнхий шалгалтын их том даваа хүлээж байх шиг байна. Өнөөдөр харин баярын өдөр болж байгаа. Ингээд харахаар эрхэм дотны ангийнхан багш нар гэдэл их олон хүмүүс миний дүүг хүрээлсэн байгаа харагдаж байна. Харин эгч нь бас ирж амжаагүй нэг хүмүүсийн гэнтийн бэлгийг авчирсан байна. Тэгэхээр эхлээд дүүдээ илгээсэн чин сэтгэлийн захиаг нь уншиж өгье. Тэгээд сайн сонсвол бэлгэний эзэн бараг тодорхой болчих байхаа гэж бодож байна. Аав ээжийн үргэлжлэл болсон амин хайртай хүү, ахан дүүсийн ивээл түшиг болсон ачлалтай сайн хүү болсон дүүдээ ах нь чин сэтгэлээсээ баярын мэнд хүргэж байна. Эгчийн минь үргэлжлэл учраас энэ орчлонд ахан дүүгээ үргэлжил түшиж явах ёстой юм шүү. 10 жилийн дурсамжаа мөнхөлж амьдралд хөл тавьж байгаад халуун баяр хүргэж бас амжилт хүсэж байна. Дэндүү их итгэдэг шүү ахан дүүдээ. Итгэлийг зүтгэлээр хариулаарай. Ингээд миний дүү чинь оюутны амьдралд хөл тавих гэж байгаа. Одоо харин ард нь ах эгч чинь бас л аз жаргалыг хүсээд амжилтыг хүсээд дүүгийнхаа сүүн цагаан цацлыг өргөөд үлдэх учраас азтай одтой яваарай. Эргэх энэ орчлонд үргэлж гэрэлтэй яваарай гэж ерөөсөн байна. Бас энэ баярт мөчийг нь ижий аав хоёр нь тэнгэрээс хараад хүүгээрээ маш их бахархаж байгаа шүү гэдэг маш гоё мэндчилгээгээр миний дүүд яг одоо Бэлгээ ахынх нь гэр бүл гэнтийн бэлэг барьсан байна. За, тэгээд дүүдээ баярын мэнд хүргэе. За, тэгээд Зүхэжээ мэдээж бэлэг болвол Бэлгээ ахын гэр бүлээс ирсэн. Өөрсдөө бас Улаанбаатар хотод явж байгаа түгжрлээс болоод хараахан очиж амжихгүй. Гэхдээ оройтсон ч гэсэн ямар ч дүүдээрээ очино гэж дайсан. Одоо бас бичлэгийг үзээд сууж байгаа бах хандаж гоё талархлаасаа тэгшэл. За, Бэлгээ ахдаа баярлалаа. Би ч гэсэн танд итгэдэг шүү. Бас миний хамгийн хайртай ах нарын нэг танд үнэхээр баярлалаа. За, тэгээд ахын арыг баттайдаг эрхэм сайхан дүүд амжилт хүсье. Удахгүй ээшийн шалгалт боллоо доо. Зорьсон зорилгодоо хүрээд мөрөөдлөө заавал биелүүлээрэй. Амжилт хүсье. Сайхан баярлаарай. За, баярлалаа.